нэгэн тодтож ярихгүй бол олны анхаарал татсан сэдв болоод байна л да. Эрчим хүчний үн чөлөөлнөө гэж зарлж байгаа үнтэй холбоотойгоор эрчим хүч бол бүх бараа бүтээгдэхүүн суур үнд нөлөөлдөг. Тэгэхээр энэ дээр бидний бас засгийн газрын мөрийн хөтөлбөр дээр нэлээд тодорхой тусгаж өгөхгүй бол бас нэлээд болгоомжтой бий болж байгаа. Ер нь эрчим хүчний нийлүүлэлтийг яаж нэмэгдүүлэх вэ? Эрчим хүч үйлдвэрлэлийг борлуулах гэж байгаа иргэн аж ахуй нэгж хөрөнгө оруулах гэсэн хүмүүсийг яаж дэмжих вэ? Өрсөлдөөнийг яаж дэмжих вэ? Энэ лүү чиглэлсэн бодлогоо нэлээд тусгаад үүнийгээ жоохон төрүүлж яриад ябвал яасан юм бэ? Өнөөдөр бидний урд нь осон гэд зам төрийн сайд хийж явахдаа агарын төрийн либералчлал үн чөлөөлөх асуудлыг хөндсөн. Улаанбаатар Сэвүүлийн оронд Монголоос Солонгосоос ганц ганц сонгос нисдэг байсан бол чөлөөтэй нисдэг болсон. Үүний үр дүнд Сэвүүл Улаанбаатарын билетний 3 сая байж байгаа 1 сая болж хямдарч ирсэн. Засгийн газрын үе үеийн засгийн газрууд бас барилгын материалын салбарт Монголоос ганцхан цементний үйлдвэртэй цемент өндөр үнэтэй байсан. Олон цементний үйлдвэр баригдсан. 5 үйлдвэртэй болсон. Өнөөдөр цемент урд нь 700 мянган байсан бол 250 мянган болж бараг 3 дахин хямдарч байна. Иймэрхүү байдлаар бидний өрсөлдөөнийг дэмжиж, нийлүүлэлтийг нэмэгдүүлээд явах юм бол үн өсдөггүй, үн буурдаг. Тийм болохоор эрчим хүчний салбарт яаж өрсөлдөөнийг дэмжих вэ? Нийлүүлэлтийг нэмэгдүүлэх вэ? Энэ дээр нэг жоохон бодмоор байна л да. Тэгэхээр энийг эхлээд жоохон ярьж явахгүй бол эрчим хүчний либералч эрчим хүчний үн чөлөөлнө гэдээ явчихаар иргэд аж ахуй нэгж найцтай болох гээд. Тийм болохоор эрчим хүч үйлдвэрлэе гэж байгаа аж ахуй нэгжүүдтэй чөлөөтэй үйлдвэрлэе. Бүх тусгай зөвшөөрөл нь одоо хүнд сурталгаа өгнө. Эрчим хүч борлуулах гэж аж ахуй нэгжүүдтэй бүх төрлийн татвараас чөлөөлнө, хөнгөлнө тодорхой хугацаанд. Энийг зарлаад явчих юм бол энэ хэмжээгээр эрчим хүчний үнийг одоо тийм үү тодорхой тогтвортой барих бололцоо өртөх байх. Өнөөдөр бидний Оросын албаны улсаас 1 кг эрчим хүчийг 400 орчим төгрөгөөр авч байгаа. Хятадаас 1 кг эрчим хүчийг 500 төгрөгөөр авч байгаа. Усан цахилгаан станцууд 1 кг эрчим хүчийг 50 төгрөгөөр үйлдвэрлэж байгаа. Долооны цахилгаан станцууд 1 кг эрчим хүчийг 200 орчим төгрөгөөр үйлдвэрлэж байгаа. Аа тэгээ иргэн аж ахуй нэгжүүдэд 200 орчим төгрөгөөр нийлүүлж байгаа. Импортоор авсан дээр алдагдлаа та. Ийм байж байгаа. Аа мөн сэргээх эрчим хүч одоо нарны салхины их усэр 600 төгрөг байж байгаа. Маш өндөр үнэтэй. Тийм болохоор бид нар эрчим хүчний нийлүүлэлтийг үйлдвэрлэгчдийг яаж татраас хөнгөлөх юм, чөлөөлөх юм, яаж хүн сурталгүй одоос үйлдвэрч нийлүүлэлтийг дэмжих юм. Энийг жоохон төлхөө яриад энэ дээр жоохон төлхөө анхаарчих юм бол энэ одоо иргэд аж ахуй нэгж айгаад байгаа үн өсч гэж тийм үү. Болгоомжтой болгоомжтой баг болчих юм биш үү. Энэ лүү бас нэг бодлоо жоохон төлхөө яриул яасан юм бэ гэсэн нэгдүгээр асуудал байна. За хоёрдугаарт нь сая бас замын асуудал ярьж байна. Манай зарим гишүүд. Зам дээр ч бас ялгаа багхгүй. Өнгөрсөн 100 жилийн хугацаанд бид нэг 100 сумаа замтай болгосон 330 сумаас. За 2024 онд бид 40 сумыг замтай болох их үсэр тавьсан. Одоо засгийн газрын мөрийн хөтөлбөрт бас тодорхой хэмжээ тусцсан байна гэж шүүмжилж байна Амгалан Баатар гишүүд нар бас. Энийг бас нэг жоохон тодорхой болоход тусчихъя. Тодорхой зорилт хэмжигдэхүүц, гарт баригдахүүц, нүдэнд харагдахүүц тавьцгаая. Ирэх 4 жилийн хугацаанд ерөөсөд 100 сум замтай болголт. 330 сумаас 200 замтай. 100 жил 100 сум замтай болсон бол одоо бидний 4 жилийн хугацаанд 100 сум замтай болох юм. Ийм тодорхой зорилт тавьж болохгүй юу? Ингийн бол тодорхой асуудал шийдэх бололцоот. Одоо шинэ баруун аймагуд байж байна. Баруун аймагуд одоо ихэнх сумууд нь замгүй байж байгаа. Ихэнх аймагуд нь аймагын сумууд нь. Энийг шийдэх бололцоот. Энэ дөр одоос нэлээ тодорхой тавьчин засаг дээр ер нь ярилцаагүй юу? За тэргүүн шатар сайт, эдийн засгийн хөгжлийн сайт, ганц төмөр сайт хариулъя. За Бямцөх сайт одоо байнгын орооны хурал дээр бараг бүтэн суулсан. Бямцөх сайт бол ямар нэгэн юу илээ нэг санал гаргасан өөрөөр бол санал гаргаж яхи гаргаагүй ээ. Тэгэхээр бол та мэдж байгаа ажлын хэсгээс төлхөө асуух хэрэгтэй нэгдүгээр. Хоёрдугаар засгийн газар дээр бол яг эдийн засгийн энэ юу эрчим хүчний шилжилтийн асуудал дээр дурчханд шатар сайдаар ахлуулад одоо ажил эхэлж байгаа. Тэгээ энэ ажлын хүрээнд бол бас бямцх сай санала хэлсэн байхаа гэж ингэж одоо харж байна. Сүмийн замын тухайд бол ийм л зарчим байгаа шүү. Бүсийн хөгжлөө эхлэх томьёо. Бүсийн хөгжлөө томьёолчих юм бол бүсүүдийн одоо бүсэд хөгжил нөлөө үзүүлэх сумдын одоо зураг гараад ирнэ.
Тэгэхээр тэр сумууд дээр ач холбогдол өссөн хөрөнгө оруулалтыг хэдүүлээ үйл ажиллагааныхаа төлөвлөгөөнд тусгаад явъя гэсэн ийм л зарчим бол яригдчихэ. Тэгвэл хариулт заа шадар сайд дор шинд хариулт өгье. За баярлалаа. Загийн асуудал дээр бол бямсагт гисэнтэй бол санал нэг байгаа юм. Одоо бид нар ингээд эрчим хүчний салбар маань хамгийн их маллаж явах ёстой салбар маань хамгийн хойно хоцроод тэ үр дүнд нь нөгөө босод бүтээн байгуулалтуудаа өчөөд байгаа хязгаарлагч хүчин зүйл болчиход байгаа байхгүй. А энэ юунаас болоод байна гэхэл ерөөсөө л зах зээлийн системд ороог. Зах зээлжээгүй үр ашиг багхгүй. А тэгээ төрийн монопол ингээд үүсчихсэн. А үр дүнд нь ингээд хязгаарлалт хийгдэг болчихсон. Эрчим хүчний хавсалт ордог болчихсон. А гэтэл Монгол улс бол асар их одоо эрчим хүчний нөөцтэй юм а. Зөвхөн газрын доор биш бас газрын дээрх энэ сэрэгт эрчим хүчний нөөц бол хангалттай их байна. За бараг энэ хөрөнгө оруулах боломжтой дэлхийн 200 улсын ихний тавд орж байгаа. Тэгвэл хин хөрөнгө оруулах юм бэ гэхэлэр хувийн сектор хэвхэ. А гэтэл тэр хувийн секторын тэр боломжуудын ингээд хязгаарлалтсан 34 жилийн одоо өөрчлөё л гэж байгаа. Тийм болохоор яг энэ татварын ямар өөрчлөлтүүд хийх юм бэ? Хөнгөлтөө орчин